Хай, хүүгээ цэцэрлэгт нь хүргэж гээ. Өнөөдөр 4 сарын 1. Инээдмийн баярын өдөр. Юу ч болоог байхад ганцаар байна гэд. Тийм ч онгоо ярьж өгье за. Ингэсэн нэг өдөр ойд баавга туулаа хоёр явчихэд туулаа ганцаар явж исэн. Тэгсэн чи гисцэн өвдөд ингээд баач тийм ээ л да. Тэгэнгүүтээ шууд тэгсэн чи баавга иртیں۔ Тэгсэн чин туулаа ицсэндээ нөгөө баасаа ингээд гараараа дарцсан байхгүй юу? Тэгээд баавга. Ой туулаа чи юугаа нуугаад над гар дотор чи юу байгаа ингээд тэгсэн чи эрвэхэ гэдэг байхгүй тэгсэн чи гараа нэгэд үзүүлэлтээ харъя гэдгсэн чи ингээд гараа нэнгүү те нисээ явчлаа. Паах ямар том бат тэгдэг. Яа би амарчул нэгаа ярьсан нөгөө юу? Мэдгүй хүү маань өглөө ярьж гисэн. Би ер нь онгоо сайн мэдгүй. Тэгэд нэг гоё инээдтэй ч ярьж чаддгүй болохоор тэгэл нөхөд тайзнаас буугаад өөртөө гжигдэв гэдэг шиг нэг тиймэр дөхөн л ярьчдیں۔ Тэгээд яг ингээ онгоо яриад тусахаар сонсч исэн хүмүүс нэнэхгүй болохоор тэгээд өөрөө жоохон бантаад тэгэхээр чи шал тэнэгч тиймстэй анханаас онгоо яриад чирэггүй байдалд ормоор. Гэтэ зарим хүмүүс амар айтайгаа яриаддаг шүү дээ. Нэг тийм гэтэ ер нь ихэнх тохиолдолд жоохон 2 дугаар сувгийн онгоо ч юм айлсэл нэг жоохон хараал мараал хэлсэн ч юм уу за мэдгүй соёлгүй тийм онгоонууд илүү газар аваад байгаа юм шиг харагдаад идэв шүү дээ. За ямар ч гэсэн үүргээ биелүүлсэн юм чи өнөөдрийнхөө өдрийн бичлэгт оръё. Өнөөдөр инээдмийн баярын өдөр байсан ч гэсэн миний хувьд нэг гоё өдөр байгаагүй. Яагаад вэ гэхээр би өнөө өглөө шинжилгээ өгөх ёстойсэн байхгүй. Тэгээд доторынхаа өгсөн чинь эмч маань намайг зүсний чулуутай байна гэдгсэн. Тэгээд би юу илээгээ бодсон чинь би бүр мартсан байсан зүсний чулуугаа. Яасан бэ гэхээр за нэг 6-7 жилийн өмнө ах би нөгөө Монголд яг ингээд наадмаар амар их тостой нөгөө шорлог хорхог идчихэд тэгээд дээрэс нь хүүтэй айраг уугаад тэгсэн чинь миний хэдээс юмраад амар ингээд бацлаад исэн байхгүй. Тэгээд тэр өдрөө ингээд амар бацлаа. Би тэгээд дараа нь болохоор зүгээр болохгүй болохоор нөгөө 3 дугаар эмнэлгийн хойнуудыг ямар эмнэлгэлээ мартсан. Тэр эмнэлэг дээр очиод яхад орсон чинь намайг зүсний чулуутай болж ийн гэд хэлсэн байхгүй. Гэхдээ тэр үед болохоор нэг жижигхэн хэдэн миллиметр жилээ за ямар ч гэсэн жижигхэн нэг 2-3 л чулуу байна гэдгсэн. Тэгээд би тэр үед нэг ингээд ач холбогдол өгөөгүй за ахуулаачгүй тэр чигт нь орхицсан. Тэгээд тэр маань хамаагүй хэлсэн гэдгийг би сая л ингээд мэдчихээг байхгүй юу. Тэгээд энэ жилдээ болохоор одоо бүр зүс амар их чулуутай байна. Тийм болохоор зүсний хүүдийн аваа хаалгаа орхосоор аргагүй. Гэтэ яг ч залуу хүн болохоор ингээд тохируулаад байж болох ч гэсэн ер нь хаалгаанд орж ахуулах нь эрт оройн л хэрэгтэй гэж байгаа байхгүй юу. Тэгээ зүсний чулуу үүсэх шалтгааныг эмч болохоор надад хэлсэн. Угаасаа эмч нөгөө хэдтний яг хойд нутгийн Шинжаан өвөр Монгол хүмүүс дээр бас нөгөө судалгаа хийж оролцож исэн байл та. Тэгээд тийм болохоор намайг Монголоос ирсэн гэхлээр та нарын тэгвэл амьдралын хөвчлөл нүглээний цайгаа уудаггүй те гэд би тэгээд за бас баг хаяал бас уудаггүй энэ төр гэдгсэн чинь эмч хэдэн цагаас өглөөний цайгаа уудын гэхлээр нь 10-аас хойшоо их хөвчлэн гэдгсэн чинь 10-аас хойшоо уусан өглөөний цай гэхгүй шүү дээ тэр чи өдрийн хоол. Тэгээд тэрнээс бол хамгийн хүүсдэг гол шалтгаан нь юу нэр байдаг. Тэгээд дараагийнх нь болохоор эмч намайг хараал хэлж юм чи дэглэн барьдггүйгээд би тэгээд сүүлийн 5 жил бараг орчим дэглэн амар их барайл тэгэл тэрэж чадахгүй алдаал ингээл яваад идэг. Тэр үед тэгэл кето дэглэмээр 1 жил гарны хугацаанд 20 гаруй хил хасчихсан энэ тэргээ хэлсэн байхгүй гэсэн чи эмч хөөх чи ямар шинжлэх ухаанч бус юм хэд юм бэ? Түүнээс болоод боцин солилцоогоо хямраагаад дархлаагаа унгаацсан биш тий. Тэгээд ч одоо ингээд энэ жил нэг жингээ хянах жил эхэлжээ гэж тэгсэн шүү дээ тий. Тэгээд тэр хүрээнд эмч нар 3 дэглэмийг хоригдсан. Түүнийх нь нэгтгэх нь кето аахгүй. Тэгээ хоёрт нь болохоор юу илээ? Нөгөө ийм нунтаг хүнс усанд ингээд шингээ юмд ингээд хутгаад уучдаг. За бэлдэмлүүд заяо. Тэрийг хоригдсан. Тэгээ 3 дахь нь болохоор нөгөө шингэн дэглэм шингээ юм уугаад ингэж байгаад идэг. Тэднийг шинжлэх ухаанч бус гэд хоригдсан байхгүй юу? Тэгжээхэд чинь чи кето дайет ингэж бариад ингэчдэг. Насан туршдаа барьж чадахгүйгээс хойш энэ амар буруу штэ гэж байгаа байхгүй юу? Тэгээд ер нь эрүүл зүс болохоор ингэж 7-г харьсан 3 см гэлөө темир дүү хэмжээтэй байдаг гэж байгаа байхгүй юу? Миний болохоор бүр жижигэрсэн за 5-ыг харьсан 2 үлээ 1.1 за ямар ч гэсэн амар жижигхэн болсон за ягаад гэвэл дотор нь чулуу дүүрээд ингэж одоо шүүрл гаргах хэрэгтэй юм байл да. Түнгүүд бүр ингээд хатаж орж жоод хэмжээнд жижигэрсэн гэж байгаа байхгүй. Тийм болохоор угаасаа одоо хаалгаа хийлгээ тэрийг ахуулчих зүгээр гэдгийгсэн. Тэгээд би өдөр
жоохон санаагаар унаад тэгээд багш дээр очиод даатгалын талаар ярьсан. Би гэхдээ өмнө нь нэг даатгал гэж ярьж байгаагүй юм. Их хвчлийн шинжилгээнд тэр өгүүлчих юм. Одоо бол хагалгааны зардал бол 10 сая төгрөг орчим болно гэсэн. За тийм болохоор ялцчгүй сургуулийн даатгалыг хэрэглэх хэрэгтэй. Тэгээд би ер нь боломжхон хэрээр жоохон эртгэн хагалгаанд орчихвол зүгээр юм болов уу гэж ойлгосон шүү дээ. Нэгэн талыг хийлгэх л хагалгаа юм бол тэгэл хийлгэх хэрэгтэй гэж бодсон. Яа тэгвэл уг нь манай гэр бүлийн хувьд болохоор яг одоо энэ 6 сард Япон явж амьдрна гэд яа тэгвэл нөхрийн ажил нь томилдоор 3 жилээр Япон явж амьдр гэдгийгсэн байсан байхгүй юу? Тэгээд тэрийг бас бид нэр ингээд судлаад ингээд зөвшөөрсөн байсан. Тэгээд одоо 6 сард явна тийм ч би эртхэн тэгээд тэнд очиод хагалгаа мэдгүй шүү дээ. Хэл усан ч мэдгүй. Тэгээд эртхэн хагалгаагаа энд ингээд хийлгээ тэгээд эдгрээд явах нь зүгээр хаа. Энд гэхдээ яагаад чи намайг ерөөсөө хаалгаагаа хурдан хийлгэн тэр гэж нэг тийхгүй байсан. Би тэгээд хурдан орох хэрэгтэй байсан гэсэн чинь тэгээд өөрөө тос багтай шарсан хурсан юмаа багсгаад өглөөнийхэн цаг 8-9 цагийн хооронд уугаад ингээд байхад залуу хүн чи тэгэл гайгүй илгүүдий гэд ингээд байгаа байхгүй юу нэг сонио. За нэг иймэрхүү өдөр өнгөрлөө. Ямар ч гэсэн бит 3 гараад дээлээ авчлаа. Бит 2-ын дээл гоё болсон бац. Надад нэг их чийж гисэн баярлаа. Хүүгийн манд ээлж гоё болж. Тэгээд нэг түрүүн би Япон явна гэж ярьсан шүү дээ тий. Тэр бол 4 сарын 1 байсан шүү. Өнөөдөр хүн хуурахгүй бол нойр хөрөхгүй гэж. За бай.